ажилтнаас тодорхой ажилт хийгдсэн байна. Зүгээр энэ дээр эргээд үнэхээр одоо бид одоо хүн амаасаа хэд дахин илүү малтай болсон улсын хувьд энэ чанарын асуудал дээр хэрхэн яаж анхаардаг юм бэ? Бид бас чанартай махаар ард түмнээ хангах үүрэг хүлээсэн энэ цаг хүчит ер нь чанарын асуудал, сүүний асуудал хэдийгээр бид нар одоо 100,000 малтай сүү үнэтэй гэж байгаа боловч хуурай сүү хэрэгэлдэг ийм л улс шүү дээ. Махнуудаа хавар болохоороо тэнгэрт хатчихдаг. Одоо эдгээр одоо өвлийн эдчний цаг эхэлсэн байгаа боловч бид нар одоо нийслэлчүүдийнхээ мах бэлтгэлийн асуудлыг хэрхэн яаж шийдвэрлэх гэдэг асуудал одоо жилийн жилд яригддаг. Өнгөрсөн жилийн хурлаас бас их хурлын дараа үүрэг өгөөд ер нь нийслэлийн иргэдээ одоо чанартай махаар хангах сүүгээр хангах асуудал дээр нь яаж анхаарах ёстой юм бэ гэдэг чиглэл өгөөд ажилуулсан боловч бидний ажил бас тодорхой үр дүнд хүрч чадаагүй. Яг тухайн үед ажиллаж байхад юу байсан бэ гэвэл ер нь нийс хотыг тойрсон одоо эрчимсэн малаач ухаан сүүний чиглэлээр махны чиглэлээр аж ахуй байх ёстой юм байна. Энэ дээр бас ямар бодлого байх ёстой юм бэ гэдэг ийм асуудал яригдчихсэн боловч тэр чигтээ ингээд алга болчихсон байгаа шүү дээ. Ямар үр дүн бид хүлээх ёстой юм бэ? Нийслэлээр гэдэг махаар хангахын тулд би яагаад энэ асуултыг асууж байна гэвэл асуулгын 8-4 асуултан дээр эрүүл хүнс гэсэн зүйл залт байсан асуулт байсан. Энэ асуултад чиглэж асууж байна. За нөгөө талаар Монгол малыг бид нар дэлхийд одоо гаргах, одоо махаа гаргах гэдэг энэ асуудал эрчимтэй яригддаг. Тэгвэл нөгөө талаар бид нар одоо амьдаарн гарах уугүй юу? Ноос ноолуурынхаа асуудыг яаж хадгалах уу? Дэлхийн зах зээл дээр одоо үн хүрч байгаа Монгол ноолуурынхаа асуудлыг яаж хамгаалах уу гэдэг асуудлыг бас ноолуурын салбарынхаа ихээхэн ярьдаг. Бид ноос ноолуураа гадагшаа гаргалаа гэвэл гаргадаг экспортынхаа ноолуурын хэм хэмжээг бас бууруулж ийна л гэж үзнэ. Хятадд улаан ямааны ямаа байдаг вэ? Тэгвэл бид нар яг энэ нэг алдах уугүй гэдэг зүйлийг бас асууж яваасаа. Энэ дээр яг хөдөө аж ахуйн яам ямар бодлого барьж байгаа юм бэ гэдэг зүйлээр тодруулъя. Монголд ноолуур бол дэлхийд байхгүй ноолуураа гэж ярддаг бэлтгэлэнч тэр хангалтанч тэр. Тэгвэл үүнийг алдахгүй тулд ер нь яамны зүгээс яг юу хийж байгаа юм бэ гэдэг зүйлийг асууя. Тэгэл хэдийгээр нийслэлийн одоо иргэдийн махны асуудлыг нөөцийн асуудлыг нийслэл хариуцж байгаа боловч хөдөө аж ахуйн яам энэ дээр ямар бодлого баримтлаж байгаа юм бэ гэдэг зүйлийг тодруулъя. За хангагийн боловчлон сайд төрүүлээ. За жаргалмаа гүшүүн тодорхой 3 асуулт асууллаа. 1-д махны талаар, 2-р сүүний талаар, 3-д ноолуурын талаар. За махны талаар одоо бид нар чанартай махаа одоо дотооддоо хангах, гадагшаа экспортод гаргах асуулыг хөндөж байна. Ялангуяа хаврын үед мал мах үнэтэй болдгоос нийслэлийн иргэд нэлээд бухимддаг гэж хэлээ. За мах үнэтэй болоход хөдөө орон нутгийн малчид, орон нутгийн иргэд бол баяртай байдаг. А нийслэлийнхэн болон хот суурин газрынхан бол одоо дургүй байдаг. А хүнсэтэй аж ахуйн үйлдвэр яамны хувьд бол одоо хоёр ашиг сонирхлын дунд ажиллаж байгаа гэсэн үг л дээ. Нэг нь малхны хүний буулгаач гэдэг, нөгөөх нь бол өсгөөч гэдэг. Тэгэхээр бол 24 оны 1 сарын 1-ээс бол тэр нийслэлийн нөөцийн махыг бэлтгэхэд одоо зөвхөн нийслэлийг өөрсдөө хариуцаа гэдэг асуудлыг бидний засгийн газрын хордлоонаар оруулж шийдвэрсэн байгаа. 24 оны 1 сарын 1-ээс. Нийслэлд яагаад гэвэл бүх зорн нь байна, агуулгын цаг нь байна, худалдааны сүлжээ нь байна. Тийм учраас дэлгүүрүүд нь байна, нийслэл зохион байгуулах нь бол зохистой юм аа. Энэ жил ихэд нийслэлд 48 төрөмийн одоо нөөцийн мах бэлтгэлдээр одоо аж ахуй нэгжүүлтийн гэрээ байгуулад байна. А дээрэс нь ер нь энэ жилийн хүндрэлтэй байдлаа, цаг агаарын хүндрэлтэй байдлаа хүмүүс мал махаа их хийж бэлтгэж бойлж байна. Ийм учраас хүмүүсийн гар дээр байгаа махыг худалдаж авах зорилгоор хүнсүдэй аж ахуйн гүйлгэрийн яамнаас хүнсний хангамж байлгүй байдлын 36 дугаар тогтоол дээр тавьсан хөнгөлтэй зээлээс тодорхой хэмжээний зээлийг одоо гаргаж аймаг бол нийслэлийн одоо махны бизнес эрхлэгч үйлдвэрүүдэд өгч мах бэлтгэж нөөцлүүлэх ажлыг бол цохон байгуулахаар төлөвлөж ажиллаад байгаа гэдэг бас хэлье. Аль болохоор бас суурин байгаа нийслэлийн болон аймгийн төв иргэдтэй бол махны үнийг өсөхгүй бодлол төр бас тусгайлан одоо махны бэлтгэл ажлыг цохон байгуулах ажлыг хийх болно гэдэг бас хэлье. За хоёрдугаарт сүү болвол одоо манайх 5.5 сая хүртэл мөртлөө дулааны үйлдвэрлэл бол нэг 70%, 67% дотоод сангаддаг. Хүйтийн үйлдвэр дөнгөж 30% хангаж байгаа. А гаднаас экспортын сүүний татвар шугасаа баг, импортын хүний. Тэгээ ургамлын болон одоо бусад хураа сүүнүүд ингээд орж ирээ зөвчдөг. Альва улс орнууд бас сүүн дээр дандаа урамшуулалтаас өгдөг юм байлээ. Манай бас 3 жилийн өмнөөс 1 литр сүүн дунд
одоо үйлдвэрүүд нийлүүлвэл 500 төгрөг өгчээсэн. Энэ хугацаанд 3 жилийн хугацаанд сүүний үйлдвэр пермүүд 52 хувиар өссөн юм билээ судалгаагаар. А энэ жил бид нэр Төв аймаг дээр сүүний сүү цагаан соёл сүүн соёл гэсэн нэртэй Төв аймгийнхан болон зохион байгуулад одоо өдөрлөг хийсэн байгаа. Үүгээр зөвлөгөө үүгээр бол эндээс ахуулаад бид нар сүүний 500 төгрөгийг нэмэгдүүлэх асуулыг тэн дээр нэлээд хүчтэй гарч ирсэн. Ийм учраас хүнсдээ чонгүүлэр яам одоо бас бодлогоор засгийн газар дотор сүүний урамшуулын 500 төгрөгийг 1000 төгрөг болох асуудлыг яамны багцын урамшуул дотор шийдэхэр ингэж боссон гэдэг. Ингэснээр бол сүүний үйлдвэр нэмэгдэнэ. Пермрүүд үнэ сайх сонирхол хүн иргэдийн тоол өснө гэдэг бас хэлэх байна. За гуравт нь маха экспортод гарах тал дээр ярьж байна. Өнгөрсөн жил дөнгөж 16,000 тонн тон мах экспорт нарсан болвол энэ жил бид нэр махны экспортын нэг цонхны бодлого баримтлал. За бодлого шилэмсэд хүзэг харилж. Тош тодорхой харилж. Махны мах экспортлоод нэг цонхны бодлого баримтлалч хүндрэл сурт хүндрэлгүй ажлын 8 цагтаа багтаахаар бас ажиллаад ажлыг зохион байгуулад байна. А мөн бүх төрлийн махан дээр одоо ковот олгодог байсныг ковотгүй болгосон чи экспорт гарах махан дээр бид ковот тавиад яах юм бэ? Ингээд өнгөрсөн жилтэй харьцуулахад 4 дахин их буюу 70 одоогийн байдлаар 70,000 тонн мах экспортод гараад байна. Түүхий махан шилжүүлэлт 110 орчим мянган тонн мах одоо гараад байна. Энэ чинь бол 5.5-аас бараг 6 сая мал гэсэн үг. Ер нь махыг гадагшаа экспортод гарахыг бүх талаар яам бодлого болон дэмжиж байгаа. Энэ дээр бол түүхээр гаргана, тэр хоёр улсын хоорондын гэрээгээр чанаж гаргана, мөн амьдаар бас тодорхой тооны зөвхөн бог мал дээр нийт бог малынхаа 10 хүртэл хувийг гэрчлэн амьдаар гарах ажлыг бас одоо бодлогын үүднээс зохион байгуулаад ажиллаж байгаа гэдгийг бас хэлье. А ноолуур дээр болвол манай бас дэлхийн ноолуурын 45% бэлтгэдэг мөртлөө одоо түүхийгээр нь буюу үндсэндээ нугасан гэсэн байдлаар урагшаа гаргаад байсан. Энийг цааш нэмэн үртгшин гэсэн бүтээгдэхүүн болгож одоо 24-ны 7 сарын 1-ээс зөвхөн самсан ноолуур гарах юм техник зохицуултыг мөрдүүлж ажиллаад байгаа. Одоо бол түүхий болон угаасан ноолуураас 370 80 сая доллар олддог бол самсан ноолуур экспортод гарснаара 4,000-аас 5,000 ажлын байр бий болно. 700 сая доллар олох юм бас боломж үүрдэх юм аа гэдэг бас хэлийа. Ер нь үндэсний үйлдвэр дотоодын үйлдвэрлэлээ бол ноолуур дээр бол дэмжиж ажиллана. Бас хөнгөлтэй зээлийг бол ноолуур дээр дотоодын аж ахуйн нэгжүүдэд энэ хавраас бас олгоно гэдэг бас хэлийа. Ингэснээр бол гадныхан орж ирээд ноолуурын үн зах зээлийг өсгөхийг бууруулдаг биш. Үндэсний аж ахуйн нэгжүүд одоо бодлогоор үндсийг ноолуурын үнийг доктортой байх барих ийм бодлогыг сэргэж болно гэдэг хэлий. Тэгээ нэг угаасан самсан ноолуур энэ нэмэн үртэх энэрээ сайруулсан гэж. За жигждийн бачруулах шүү. За баярлалаа. Тэгэхээр манай гишүүд малын генетик нөөцийн тухай хуулийн хэрэгжилтийн талаар асуулга тавьж асуулгын хариу явж гээ. Тэгэхээр Монголын мал аж ахуйн үйлдвэрлэл малын тоо толгойн бараг 100% дөө уламжлалт аж ахуйн мал маань байгаад байгаа юм. Тийм учраас бид энэ малынхаа үйлдвэр хөсөө сайжруулалтын асуудал дээр онцгой анхаарал хандуулах зайлшгүй шаардлага байгаад байна. Тэгэхээр бүсийнхээ байгаль цагуурын онцлогт нийцсэн төсвөрт чанартай ашиг шим ахуйтай нутгийн шилэм домгийн малын үржүүлэх сайжруулалтын л ажил л да. Тэгэхээр энүүнийг бид ер нь хэрхэн барьж чадаж байгаа юм бэ? Яг энэ бус нутагт шинжилх ухааныхаа үндэслэл тэр уламжлал бүх юмараа энэ л үйлдвэр энэ төрөл дээр юм байх ёстой юм гэдээ тогтоосон юм аа бид хэр барьж явж чадаж байгаа юм гэдэг нэг ийм асуудал байгаа тайна. Хоёр дахь зүйл ер нь энэ бэлчээрийн мал аж ахуйн бүтээгдэхүүн бусад энэ суурин
малзгаатай мал аж ахуйн бүтээгдэхүүн хоёрын чанарын үзүүлэлтүүдийн ялгаа гэдэг иймийг тухайлан судалсан судалгааны үр дүн гэж ер нь бидэнд хэр юм байдаг юм бэ? Махан ийм үзүүлэлтээр ахуй ухраас хамаагүй илүү юм а гэдгийг нотолсон тийм нотолгоо байна уу? Ер нь энэ дэлхийн зах зээл дээр энэ бэлчээрийн мал аж ахуйн бүтээгдэхүүнээр өрсөлдөе гэвэл юугаараа давуу юм гэдгийг хэрэглэгч